Сүрд спортын хорооны үйд группийн бүхэл сэнгэрсэлэн эрхэн баяр эстаун үзүүлж байна. Гарчаал цуулгачглаа. Заа мөн сайхан шийдэмгээд аста хэлээд ээ. Сайн хөө жил дараалан одоо Усан аймгийн Ариат өвчө өдрийн баяр наадам төрүүлж Усан аймгийнхан одоо шин аварган үлгэдэх юм болцлыг хангалаа. Монгол өхийн дарган дэвжээ нэгэн шин аварган үлгэдэн авч байна. Ингээд мөнх хот нартай авар хоёртой боллоо. 2021 дугаар зам. За Монгол улсын үндэснийх баяр наадам тулгуур төрийн 2220 жил их Монгол улсын 805 жил үндэсний эрхчлөөний хувьсгалын 100 жил ардын хувьсгалын 90 жилийн төг тооны тавцсан улсын их баяр наадмын хүчит бүхэн барилдаанд 1024 бүх зодголон хүч бяр авхаалсан ба уран бүхэн уралдуулан барилдсанаас Ус аймгийн баруун дуран сумын харьяат Хэл хамгаалалх ерөнхий газрын хилчин спортын хороо уснур бүхэн дэвжээ хэлийн цэргийн техник 131-р анги Монгол Орос Үндэстэн бүх Сүхбаатарын Мөнх Бат төрүүлж Сэлэнг аймгийн Мандал сумын харьяат Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спортын хороо Ноёд групп 5 хам бүхэн дэвжээний бүх гунаажвын эрхэм баяр үзүүрлээ.